бол амар эцэг байх хэцүү ахийнхэн том хүү ахийн дүүтэй чадсуу гурван хүүхдийн эцэг хаяа байрн мацах сарын цайлан болон чихэн дээрн чадсах түшиг ихшиг хишиг ашиг яшиг чихшиг Турок хүүхдэ төмөр үлгэ нэр ботсон ичиг рүүсний амтлын захад хүрх эцэг хүүний үрээ түүнээ цааш яхан хамаа алга дүрээ Яа тэм яаж хүүхдэ өмтөх вэ? Өмтдгүү штэ наадулч. Тэгээ одоо яах мэ? Хүүхдүүдээ солих уу? Тэгвэл чи бүр балар штэ гурван хүүхдтэй. Тоо янзэ хүүхдэ ее ее тоолыг битсэн хангаха ее ее шаргал дүүрэн гэрийн хаалт нээхэд эхнэр битгий гордосоо хүүхэн битгий хатасаа хүүхэд битгий өвдөсөө шүнсэхгүй унтасаа оо шээ унтаач ээж нь мөмө өгөөч өглөө ажилдаа намайг зоова шүнж үйлха болдооч аав их хүү бодно шүү ээжхээ мөмийг гамна шүү миний мартуун бууцыг хуушур болгол зод шүү уул ихтер ална гэхдээ аргын олон ам бүл олон гар төгөө өгч үл бол Тодог бицхан ангаха Ойгүрін бауға Олон янзын шуын өт Торох мөргөр хүмүрмін Тайшыз жодо онтара Мөгін асны мөрөлөө зүүдөлч сахан амраара Амдырдый